энэ баг шийтгэлхээс илүү нэг айгүй гоё чаргаа ажиллаад өө. Одоо утгагүй би та бүхэнд надаас гарч бүх хэрийг харуулах болно. Хай самбацано эди бан сүлэн байна. Төмбөөн наа амглан бат гэдэг. За одоо би ингээд эрэгтэйчүүдийн нүүр цэвэрлэгээний багцын урд сууж байна. Тэгээд одоо өөрийнхөө хэр сайн гоосынх нь мэдлэгтэй шалгая да. За эхний бүтээгдэхүүн. За энэ бол нүүр угаагч юм шиг байна. За эндээс ч яст юу ч алах. За энийг эсвэл мэддэг. За энэ мэдхгүй гэж төртөвч. Энд дээр юу байна? За энэ бол маск мэдээж маск бол хамгийн сүүлд хэрэглэгдэх бах. За за энэ ч тос юм бах гэсэн чинь энэ юу юм жоохон спештний юм шүү дээ. Ариутгах зорилготой коминг гэнэ. Энэ коминг гэдэг нь айгүй бас сүлд мэрэлдэг гэж магадгүй юм байна. Ямар ч арьсаг юм уус ирэх. За. За сүлд мэлт хөрөхтэй юм бах та. За энэ бол за энэ бол засварцсан крем юм байна. За. За цайруулах тос юм болоо да. Хүүсэн нүүр цэвэрлэгч байна. Арьсны нэг юм баланс баласыг тодорч болд юм болоо. Одоо эмзэг арьсанд зориулсан нэг юм зүгт. Яг сайн болтгоо мэн. За энэ болохоор энэ болохоор маск юм. Дараагийнх нь болохоор энэ паднуудаа ингэ тэрэгээр ингэ бууж бол. Цэнс төрнийс энэ ашаа нүрд амар олон төрлийн хэмжээд өгдөг. За энэ болохоор энэ баланс гэдэг нь шиг тос юм шиг байна. Өтрийн тос гэж би бодож байлаа. Угаасны хараас төрдөг юм уу? Тийм. Дараагийнх нь болохоор энэ магадгүй нэг юм саахар шин юутай скраб гэж байна. Энэ кофений скраб шиг үстэй. Тэгээ ингэ авч аваад ингэ дарс урд. Энэ сүүнч ингэж нүрээ цэвэрлэдэг юм баг гэж бодож. Нэг бол алах нь. Энэ бас энэ чингэж цэвэрлэх баг. Энэ болох тэр нэр нэр нь уншгүй байгаа шүү зүгээр. Би таамгараа таамгараа. Энэ маск. Энэ бол батар маск. Миний бодлоор энэ болох тэр нүр цэвэрлэдэг хөв юм шиг гэж бодож байна. Аа энэ болох тэр нэг нүрийн хөөс хаа баг. Надад яг энэ тайлбар байдаг хөхгүй сан. Тэг юм биш. Нүгүүний хөөс цэвэрлэдэг хөөс л хэрэгтэй чинь. Энэ тэгэхээр энэ юм баг хаа. Тэгэхээр энийг нүгөөс цэвэрлчихээ дараах нь нүгүүр яах гэж бодож байна. Энэ маск юм шүү. Парк маск шиг. Агнаттай. Тэг энэ нүүр цэвэрлэгч ингэ сав юм шүү. Тэг юм алхаа. Энэ нүүр цэвэрлэгч юм байна. Стандарт нь харж байгаагүй. Гууч үлгэж байж магадгүй юм. Филинг хэрэгтэй. За энэ төрлийн хөшөнд авчих. За энэ ямар нэгэн гүн цэвэрлэг юм байж магадгүй. Савья брэнд юм шиг байна. Зя гин бор усны бакс шиг гэж байна. Аа энэ юу вэ? Гоожуулагч. За ерөөхдөө бол ойлголоо. 7 төрлийн бүтээгдэхүүн байгаа юм байна. Бид нэр бүгдээрээ ингэ дарааллуулж хэрэглэдэг юм шиг байгаа юм. Одоо тэний зүг дараалт нь оруулъя. Баахал чигшүүлээ. Тийч зэрэг бол дуусах шиг. Энэ ус чигшүүлээ. За хамгийн сүүлд нь нөгөөрэй ачаад дуусах юм ба. Ингээл яг л орох ингээд гаргаж ирэх гэж байна. Бодч бай. Тэгээ нүргэслэх бидний хоёр аваад төрхөө тэгээд ер нь болчих байх гэж бодож байна. За сайн байна уу? Сайн байна уу? Сайхан зөвлөдөг үү? За манай зочин маань ер нь бол ярьцлагын ха дарааллыг бүрэн өрсөн байна. Тэгэхээр энэ доор байгаа хүлний угаалтарт шитгэл болгоод яг энэ үрсэн дараалалаараа бүтээтгэн хэрэглэх хэрэгтэй. Энэ хөлний гарантан дөө. Тийм. Яг энэ дараалалаар би буруу дараалалаар гэдэг юм. Тийм, буруу дараалалтай үрсэн байна. Яг энэ дараалалаар. За. За одоо ингээд мөхөс би шитгэлээ хүлээгээд. Буруу дараалалаараа хөлний гарант нүрээ угааж үзүүлье. Өөр ихэд бол барыг хэрэг гардаг юм байна. Би дандаа өглөө нүрээ угаадаг заншилтай. Хинийч юм сөхтөж үзээгүй байсан мэт хөлний карат юм сөхтөөс очлаа. Түлхэн шийтгэх юм да. Шийтгүүлээ та. Яа бүр нүүр бүр аим хорсодог. За ямар ч зүйл ингэдэг эн дараалалаараа би нүрээ уулаа. Ерөөсөө гоё царагдахгүй, нүүр мөр цэвэрлэгээс л царагдахгүй. Амар хорсол. Гороо идэллээ дээ. Хамгийн эхлээд хойлоо. Аа, цэвэрлэгээний усаараа нүрээ арчих хэрэгтэй байсан.
хоногийн сүүлд нь нөхөн сэргээдэг тасаа эргэлэх байсан. Би одоо тэгвэл ячих нэг жоохон халуун төгөл ингэ хэрэгжүүлж байна. Тий, одоо эсвэл тасаа эргэлж байгаа хэлчихэж. Би сая үртэнгээ сонслоо. Гэхдээ айгүй буруу л үрсэн байсан юм байна. Тэр болохоор өөрийнх нь хэмжээнд бол өөрийгөө арьсаар арчилдаг, бүтээт хүн хилчиг сажиглалтдаг гэж бодсон боловч яаж ч одоо дараалалар нь ингэ айгүй буруу хэрэгэлдэг гэсэн юм л да. Тэгээд одоо айгүй тийм зүүн мэдээлэл олж чадлаа. Тэгээд хамгийн түрүүлээд ихэд юмсан зөвлөгчөө зөвлөх хэрэгтэй юм байна. Тэгээд дугаач харуулж болох гэж сонслож авлаа. Их баярлалаа. Яагаад гэвэл энэ компани юм байна. Оо ямар гоё байсан. Вау. Нэг сэний юу ч үнэсэх гэж юм байна.